Миний он цэнхэр хүрэмтэй нийл ягаан өнгийн хувцас өмсөн гөлөг нэгтэй хамт. Тэд баяр баясгалан урам зоригоор дүүрэн нус руу явж байна. Тэд гайхамшгууд цэцэрлэг цэцэрлэгүүдээр тэнүүчилж гялалзсан мод цэцэгтэй ичит тэднийг хурлж нүд гэл бамшин усан онгорцон бүсрээрээ танд нь бас би. Гэрэлтэж хийх цаг боллоо, шүүрнүүд нисэж байна. Тэд тэнгэрт үүлэн нисч зүрх сэтгэл нь гэрэлтдэг. Тэд кафлыг маш өргөн цагираг дундуур хөөж мөн ба хөдөлж байна. Яг хажууд нь нэггүй байна. Дараа нь чихэрлэг чахадны мөрөөдөл чихэртэй чихэргээ гялалзсан какао зэрлэг амттай шош та юу авах вэ? Адил явдал шиг амттай хамгийн шилдэг нь одоо хогөрцөн ордны цомын тэмцээний хэлтэй. Мөн ба нэггүй нар хөгжилтэй байхын тулд тэнд байна. Хөөс хөөстэй ундааны ангид тэд храм шиг хөөс гаргадаг шар ариг гүйлдэх хэтэрхий. Сүнсүүд бүгд найрсаг урам зоригоор тэднийг угтаж бараг толгойгүй нэг чин сэтгэлээсээ бүхий байна. Тэд лан гэрэл танхим дундуур бүжиглэж шөнийн цагаар эндээ тэр ба баяр хөөрөөр аврах цаг тэд лөө гүйдэг хүүхдийг нэг хурдан хугацаанд аварна. Тэд нүднээс салгалагдсан сүудрэг дундуур гулсаж сарны гэрэлтүүл өнцөг тэрхэнэлт дараа нь гялалзсан нур чадвараараа цэрэг төв тэд агарт цагир дундуур үсэрдэг. Шүүрний залмих нисэх чадвараараа мөн ба нэггүй хоёрыг ялж чадахгүй. Мөн ба нэггүй хоёр замдаа мөрөөдөл илтгэх тэртээ чидийн ертөнцөд. Тэдний халаасан чив шиг эм тариа алив дагацгай түшин тахар яв. Мөн ба нэггүй хоёр таны чидийн багийнхан. Хугтах гайхамшгууд таныг хүлээж байна. Тийм эцэргэн тойрон судлаарай адил явдал ойрхон байна. Энд үстэй судалж баяр хөөр бүхий.